Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Би нэлээд олон жилийн өмнө тодорхой учир шалтгааны улмаас нэг хүнийг их ирж хайж байж олж уулзж ирсэн. Энэ хүнийг одоо та бүхэнтэй ч гэсэн уулзуулах хэрэгтэй гэж үзээд бид нэвтрүүлэгтээ урьсан юм а. За энэ хүн бол Оточ ойд эмнэлгийн захирал Пунцгийн Баатар. 2009 онд Оточ ойд эмнэлгийн эмч нар хор тавдар эмчилж байна гэсэн таатай мэдээ олонний анхаарлыг ихэд татсан юм. Хор тавдраар онцлогдоод эднийд хандсан хүмүүсийн 61.7% бүрэн эдгэсэн нь Монголын ангаах ухаанд гарсан томоохон ололт гэлтэй. Дорноговийн Баатар хэмээх энэ хүн эрүүл мэндийг сахин хамгаалах үйлсэд амьдралынхаа 25 жилийг зориулж явна. Ойд эмнэлгийн Оточ гэхээр та одоо цагт олширсан олныг мухруулагчдын нэг гэж андуурав. Тэрээр эдэр залуудаа биеийн тамираар хичээлдэг байсан бөгөөд Монголын уламжлалт ангаах ухаан руу яагаад орсон тухайгаан ийн хууч дэлгэсэн юм. Би 1980 онд алдар нийгэмлэгт хүнтэй өргөлтийн тамирчин байж байхдаа одоо 200 кг-ийн жингийн штанг өргөл суул бослтын одоо дасгал сургууль хийдэг. Тэгээ 83 онд одоо цэргээс алгатынхаа өмнө бэлтгэл сургуулаа хийж байгаа. Тэр штанганд даруулсан. Түүнээс хойш бол жоохон тийм өвдөж одоо өвчин зовлон бол тэгээд амсаж тэгэл нойргүй болох ер нь тарих толгой их өвдөх ийм байлтай одоо 83 оноос хойш 86 он хүртэл явсан. Тэгээд Дорногов аймгийн Дэлгэрэх суманд одоо миний багш Данжил одоо Медлазын тэр хингээд дорж гэж одоо сайхан хүн байдаг. Тэр хүнийг бол манай ээж хамаатан мэддэг, совд гэдэг хүн мэддэг. Тэгээд тэр хүн дээр намайг авч очиё гэж шийдээд аваад очсон. Тэгээд тэр 86 он бол бас им там байрж хүн хар үзэхэд бол хэцүү цаг байсан учраас манай ойд багш айгүй айжсэн. Ерөөсөө чи бол одоо энэ хүн хааны дэргэд болохгүй наад хүүхдээ маргааш өглөө үрээр айдаг. Тэгээ өглөө 5-6-гийн цагийн үед очиод судсаа байруулсан чинь нэг байрагч гэж бараг л нэг гар хүрээл ингээл нэг дараал өнгөрөх шиг болсон. Тэгээ би гайхаж ирсэн яа. Тэгээд л за болно. 3хан том юм авсан чи би бас их голж ирсэн. 3 жил гараа одоо янз бүрийн Европ юм ууж ирсэн юм чинь. Тэгэл хоньны шүлээр даруулж байгаа. Эхний шүн миний бүх өвчин зовлон хаалх болсон. Тэгэл би багшийн ажил хийж ийсэн. Тэгээд л ажлаа орхичоод өвгөн багш тэр хүн дээр очив. Тэ шав орохоор. Таны энэ сайхан ийм сайхан юм байдгийн байна. Энийг би сурья. Ер нь хэдэн жил тэр багш дээр шавьсан бэ? Шаваар. Би 12 жил багшигаа үүрч дэрэгдэн хар бор ажлыг хийж өвс ногоо эми ургамал чулуу мод энд тэндээс аваад ирж тэр ажлыг 12 жил хийсэн. Үүрч явж исэн гэдэг тэр багштай нь ер нь их өндөр нас зоогсон байсан. Багш маань 86, 87 авсан. Тэ 70 хэдтэйгээс нь учирсан. Багшийг таалболсноос хойш ер нь 3 шавь нийлээд ер нь багшигаа нөхий гэж хоорондоо ярьж исэн. Сүүлдээ 30 хүн нийлдэж нөхгүй хязгааргүй эрдэмтэй их оюунлаг их мундаг хүн байсан. Одоо ч нөхч чадахгүй. Тэр сурах юм бол зөвхөн ном одоо тэр талыг яг энэ номыг ингэж үз. Энэ номон дотроос энийг хар гэж аргыг хэлж өгж эми ургамлыг түүх, хатаах, эм хийх, эмийг бэлдэх, ямар улиралд ямар цэцгийг авах уу, ямар үед нь ямар одоо модыг авах, эмэндээ хийж чадал чансааг нь оруулах уу гэдэг тал дээр бол харин яахан сурсан. Тэгэхээр таныг бас ардын эмнэлэг Европ эмнэлэг хоёрыг хослуулсан хүн гэдэг шүү дээ. Тэгэхээр хизээ ер нь Европ эмнэлгийг сурах байсан? Нөө багшигаа амьд сэрүүн байхад бол одоо болио Европ эмнэлэг рүү орё гэж болохгүй. Тэгээд 1996 онд багш маань таалд болсны дараа Дорногов аймгийн ангаах ухааны коллежид орсон. Тэгээ 2004 онд Европын одоо ангаах ухааны хүний их эмч болсон юм. Одоо ямар цол хэрэгэм байна вэ? Яг одоо бакалавр зэрэгтэй хүний их эмч гэдгээрээ л явна.
өөрөөс тань ч гэсэн бас ийм авч байсан л да миний хамаатан. Тэгээд бас нэлээд өвчин жоохон даамжирсан байсан. Нэг 2 3 хаан жижигхэн цаастай ийм хөхт бас их чамлж ийсэн. Бодхолоор бол их л удаан олон курсээр уухаар их л лектор юм лавна гэж бодчихсон. Зарим усууч нэг эрдний юм энэ төргээл ярьдаг болохоор тэгээд тэрэнд үнэхээр эдгэрсэн. Тэгэхээр ер нь энэ эмний учир нууц нь юундаа байна? Судас барихын юунд одоо жоохон яаж яг хүнийг тэгж мэдж онцлоод идэм бэ? Би тэрийг их гайхдаг. Ингээд судсан дээр нь 50 гутал юм бүх юм онцлоод хэлнэ гэдэг. Хүнээс асуухгүйгээр хэлээд идэг да. Тэрийнхээ нууцнаас жоох үзэгчд ярьж өгөхгүй юу? Би гайхаад идэв. Энэ дорн дахны ангаа ухаан өөрөө таван махбодны онол одоо цаг хугацааг хүний бие махбодтой одоо харьцуулж үздэг. Судлалын шинжлэх ухаан гэдэг бол одоо тайлбарлах юм бол нэлээ их хэцүү. Зөвхөн миний ойлгож байгаагаар манай багшийн хэлжээс судлалын шинжилгээ гэдэг бол гүн явдал мөр өгөөд далд утгын гүн ухаан. Тийм учраас энэ одоо юмыг ойлгож тэр судлаар шинжилэхэд бол одоо ер нь багшийг дагаж багшаар одоо хөтлүүлж олон жилийн хөдөлмөр. Дор хаяж багш нэг 1000 хүний судас үзээг байхад ер нь одоо хүний судас үзгэж хэлдэггүй. 1000-аас дээш хүний судас үзсэн үед за одоо чи яг нэг судас үзэх нэг жоохон дөрөл орж байна. Тэгээс болоогүй гэдэг. Өөрийнхөө одоо энэ хэрэгжилж байгаа эмээ хаанаас авдаг вэ? Яаж хийдэг вэ? Энэ одоо эмүүдийг бол яг уламжлалаа аргаараа өөрөө бэлддэг. Жишээлбэл энэ жил бол ер нь маш их тийм ургац одоо эмийн юу сайтай жил байлаа. Хөвсгөл аймаг тэгээ увс тэгэл одоо хинти ер нь тэгэл модон хаанаас авах уу, цэцгээ хаанаас авах уу гэдэг бол тэгээ бүгд газартай. Тэгээд сайн эмчнэрийн одоо чойжмс маран бим түүжсэн газар гэдэг бол их сайхан айдститтэй газар байна шүү дээ. Зүгээр нь газраас татаа зулгаагаад авчихгүй. Бас тэр эмч нь өөрөө цэцгэлж явах үедээ ямар эрдэмтэй байх вэ? Цэцгэн дэлгэрсэн үедээ ямар эрдэмтэй байх вэ? Ямар өвчнөд таарах вэ? Бүр үндсэндээ ороод тэр шимн орсон үед нь авахгүй бол тухайн үед нь эрдэм өнөө юу н тодорхой үед нэмэн түүхгүй бол зүгээр л тэр аваад эм бичвэл тэр эм чанаргүй хүнд одоо юу болж чадах. Тэгэхээр одоо 100 яг эмээ түүх гээд бас завгүй явчихдаг хүн үздэггүй юу? 100 ер нь эмээ түүн 6 сараас хойш бол одоо хаал тэр сайхан эмийн ургасан тэр газар байна. Тэгээ 8 сард үнцээ түүдэг. Үзэгч та бүхэн энэ хаягаар орж вебсайттай танилцж доторх мэдээллүүдийг уншиж болох нь байна. Тэрнээс гадна ODI өөрөөр хэлбэл тэгээд доогуур зураас baatr@yahoo.com гэдэг хаягаар эхлээд урьдчилаад өөрийнхөө өвчин зовирын талаар хандаж асууж болох юм байна. Хэдийн үйлрэлд очиж үзүүлвэл хүн цөөхөн одоо цөөхөнч байхгүй гэж байх. Одоо ер нь очиж үзүүлэх боломжтой байж байх бай. Бүх 4 үйлрэлдээ л ер нь цогцоолон эмээ барина л да. Хаврын өвчнийг бол одоо 100 эмнийх юм өвөл хавар намар Монгол эм бол эмчилгээ бол нэг тийм 4 үйлрэлээр нэг 5 махбодтойгоо хослуулж тэр арга билгийн үед бол зүрх өвчтөй хүн байлаа гэхэд бол би бол тэрний дайсан махбодох бол бөөрөнд нэм өгдөг. Шууд Европ бол шууд зүрхэнд нэм өгөхөд Монгол эмчин бол бөөрөнд нь өг засч хагаад тэгээд дараагаар нь зүрхээ эмчлүүл үрдүн сайтай байдаг. Манай багш маань бол тийм цөөхөн тун юмэр дандаа энэ зурхай махбод цаг үйлрэл дөрвөө ингэж холбож өгч эмчилдэг. Хүнд өвчтэй байсан хүнийг эдгээгээд тэгээд эргээд уулзах ерөн сайхан визиттэй тийм ээ. Тэрэн шиг одоо аз жаргал тийм сайхан юм бол юутэй зүрлж илж аргагүй. Эрдэнэт хүний амь насыг тэгэж аваад тэр дундаа хүний газар өөр оронд Монголдоо ч гэсэн өөр одоо Улаанбаатараас гадна өөр аймагт эвдэртэй байгаа хүн дээр очичоод тэгээд эдгээчээд ингээд явж явахд бол тэр газар орон тэр ард түмэн бол маш одоо их сайхан тэр сэтгэлийн тэр зөв энергиуд бол ер нь их сайхан. Ер нь дэлхийн 16 орноос бол одоо бидний л хандж байна. 50 гаруй хүн. Тэгээ одоо эднэрийн үр дүн бол бас нэг 2-оос 3 4 жилийн дараа л бас одоо хэлэх болно. Тэр хүртэл бол одоо ингээм эмчилгээний хяналтын байртай л байж байна.
Буян төвлсээрээ өргөн олны хайр хүндэтгэлийг хүлээж яваа Баатар зөвл хэмж цэрэнд орж Шав Александр нарын хамт 8 үеийн буурал багш нарынхаа оюуны гэрэл гэгээг уламжлан өвлөж од эмнэлгээ байгуулан дээд эрүүл мэндийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлснээр эдүгээ 8 жилийн үрийг үзэж байгаа аж. Тэдний эмчилж эдгээсэн хүний тоо мянгаар тоологдох бөгөөд энэ бүхний тухай нэгэн нэвтрүүлэгт багтаах боломжгүй мэдээж. Иймд эмчилгээгүй гэж үздэг хор тавдрыг хэрхэн ангааж байгаа талаар нь төлхөө хүрэхийг хичээлээ. Тэгээ одоо миний ээж үр хүүхдтэйгээ би ихээсээ долуулаад ингээ одоо энэ 12 сар дахиад тэрнээс хойш эмийн зааж өгсөөр байгаад 12 сар давтан үзүүлэхэд миний ээж итгэрсэн гэсэн би маш их баярлсан юм. Таашаа хийх гэж байсан. Би зөвлөсөн манай хатастаа баярлсан. Тэгээд өнөөдөр эмчтэн танд урилга явуулсан. Танаа баяр болгож байна гэсэн чинь урилга нь хийж байгаа гэж би хурдан очие. Одоо болж нүгэл уццаар хагаад 26-ны явцаар ирсэн. Тэгээд компьютер дээр компьютероос бол элгэн дээр 3 газар хавдартай эдэрсийн шинжилгээ өгч. Тэгээд одоо гараагаар нь бол элэг ер нь тайруулах шаардлагатай. Тэгэнгүүт нь ердөө одоо энэ эмнэлгийн үүдээр tagad тийм одоо шиг тодруулсан дараа нь. Захын ерөөсөө Дорновын ардын эмнэлэгт одоо энэ Баатарт очив. Тэгээд одоо өмнө ядгсан гэдэг. Яг тийм одоо том хавдар хаван гэх юм уу баггүй. Баатар эмчинд их сайн ажилласан байна дээ тийм. Одоо ийм хор тавдартай хүн хагалгаанд орохдоо хэдэн төгрөг төлөх вэ? Тэр одоо орноос янз баг. За жишээлбэл би тэдэн төгрөг төлөхөөр болчоод энийг дийлэхгүй нэ та эдгэж чадахгүй гэж ирсэн хүн бий юу? Ихэнх нь л тэгж ирнэ л дээ. За тэгээд ямар үн хэлхийн дундчаар одоо хідээс дээш хэлж байна? Зүгээр илэгний хятад байна уу? Солонгос энтерт бол бас нэг доод тал нэг 50 сая төлдөг баха. Тэгээд тань дээр 2 жил юм одоо ингээ эдэгтлээ эмчлүүлэх тэр хэдэн төгрөгийн ийм авч унхвал уучлаарай нууц болгоо хэлэхгүй гэж. Зүгээрээ энэ бол нэг би ер нь 17 жил үнэгүй хүнд юм барьсан. Зүгээр одоо сэтгэлээсээ өгөөл тэгээ над өгснийг би аваад тэгээд нэг сүүлийн үед бас хотод орж ирээд эмнэлэг энтер явуулаад тэгээ үзлэг бол үнэгүй үздэг. Эмигаа бол ер нь бас тэг баг тэг үнийг нь бол зах зээл янз бүрийн үнээсээ бол 20% бага. Тэгээ үндсэндээ нэг сарын юм бол нэг хангалттай одоо юм авахт нэг 40,000 төгрөг багтаад авчдаг. Тэгэхээр чин жилээр үржүүлэхээр ойлгомжтой. За жишээлбэл одоо манай эмэгтэйчүүд одоо савны ч юм уу одоо бусад улсууд одоо янз бүрийн хор тавдар байдаг их олон янзын тийм ээ. Одоо энэ хор тавдруудаас та эдгээхгүй ер нь л эдгэж болдгоо даа гэсэн би юу? Тийм асуудал байдгүй. Тэгвэл тэр улсууд хандах хэрэггүй шүү дээ. Тий, ер нь бол яг савны юу бол хавдартай одоо цаг үеэсээ л болно. Цаг нь бас бүр хитэрсэн одоо туйлд хүчээ эмээ авч чадахгүй тийм тохиолдлууд бол ер нь бас хэцүү. Ихэнх үедээ явж байгаа бас мисэсэл тэгээ хийм туяа хийлгэсэн энэ төр улсууд чинь сүүл бүр татгатаа тулсан хойнол бидэн дээр ирнэ үхээс ер нь нэг гайгүй үедээ бол ер нь ирэхгүй шүү дээ. Манай хаж ерөөсөө элэг ходоод холдоо юм шиг надад. Тий, элэг бол ер нь бас их осолтой. Тий, ер нь бол бас их үсэр хийлэх дуртай. Эдгэнэц? Яг нь ер нь тухайн үедээ одоо байдлаас нь болоод тэгээд идэх нэгийг авал шууд хэлээл чадахгүй нэгийг авал чадахгүй нэ гэдгээ хэлээл. Ходоод цаг үеэс хамаардаг. Ходооч муу ялгаагүй одоо энэ хавдрууд бол ер нь их олон янзын хэлбэр байдаг. Үсэр хийлдэг. Одоо дэгдэмхэ тийм хавдар байна. Зарим нь бол ингээд тогтчин тэр өвчний хүний өөрийнх нь тэр зан араншин ахуй байдал тэрнээс бас их хамаарна. Энэ бол одоо энэ хор тавдруудаас эмчлэгдэхгүй гэсэн юм бол байхгүй юм ба шүү дээ. Хүн өөрөө сэтгэлээрээ сайхан байгаад арга замын та нар зааж өгөөд ингээд тан хүртээх юм бол. Тэгээ яг заны авган балдан гэдэг одоо манай багш нарын баримталж ирсэн нэг онол бол нөхцөл шалтгаан бүрэлдэж бий болж өвчин өөрөө болдог бол тэр нөхцөл шалтгааныг арилгаад өгөх юм бол тэр одоо өөдөхгүй өвчин байхгүй.
нөхцөл шалтгааны арилах нөхцөлийг бүрэлдүүлж өгөө гэж ийм онолыг бас бид нар гол юугаа барьж хүмүүст бас хэлж өгдөг. Хүн амьдрна гэдэг их олон болцолгүй зүйлд отуулж байдаг одоо өвчин зовлон гайхамшиг гэх тийм ээ байдаг гэж Бурхны номд заадгийн гинлээ хэдий тийм ч ингэж сайхан эдгэрүүлэх илаагшуулах зам аргын зааж өгдөг ийм улсууд байгаа та бүхний ач буянаар хүмүүс бол их санаа төвшин сайхан явах юм байна. Эргээд хоёулаа сайхан ярианд орё л да. За таны ажил дээр чинь одоо үзүүлэх гээд очиход очир дугаар хэр их байдгүй хэдэн цагт очиж болох вэ? За тийм ажил дээр бас нэг тийм зохицуул боломжгүй тийм бас нэг зохицуул бид нар өөрснөө чаддгүй олон аргаар үзээд идэв. Өнөө хавдартай хүмүүс чинь бол маш олон байдаг. Одоо зөвхөн сая наашаа гарахтал 300 гарчлаа штэ. Юу? Хавдартай хүмүүс. Тэгэхээр хавдартай хүмүүсийг бол шууд ингээд карт нээгээд, хяналтын карт нээгээд тэгээд нөгөө ирсэн очроор нь хурдан оруулаад үтцсэн дээрээ. Тэгэхгүй нөгөө номер тараачихлаар нөгөө хүмүүс чинь зарим биеийн муудаад байдаг. Зарим нь насилкаар ирдэг. Очертой дугаартэйгээ болдоггүй. Тэгэхээр тийм учраас бол зүгээр ирсэн хяналтын хүмүүс нь бүгд шууд очргүй ордог. Ирсэн дараалалаараа эрт ирсэн нэр дараа. Зүгээр ари хөнгөн усууд бол хүлээж жирийн хүмүүс бол хүлээж агаал тэгээд ордог. Өдөртөө ер нь хэдэн хүн үзэж чаддаг та? Заримдаа 100 гарч штэ. Их юм бэ. Би гол нь нөгөө одоо үзүүлэх гээд очих хүн хэр хүлээх бол ямар их ачаалтай байдаг вэ? Ер нь ачаал ихтэй. Ер нь нэлээд хүлээх. Одоо хавдартай улсуудын дараа нь орно гэсэн үг. Тий. Бие организмын хэвийн эсийн оронд гаж эсүүд үүсхийг хавдар гинэ. Эдгээр нь хэвийн эсийн өсөлт хөгжилтөнд шаардлагатай цусан хангамж, тэжээлийн бодисыг булаацалдаж эхэлснээр дархлааны тогтолцоо алдагдан аажмаар үхэлд хүргэдэг ажээ. Баатар эмч өөрөө хорт хавдрыг тодорхойлохдоо эзэндээ гомдсон эсийн бөөгнөрл хэмээсэн нь эв энгийн оновчтой томьёолол гэлтэй. Ангаах ухаан өнөөг хүртэл хорт хавдрыг эмчлэх төгс аргыг ололгүй хүчин мөхссөн хэвээр байгаа юм. Хорт хавдраар өвчлөгчдийн тоо дэлхийн хэмжээнд жил бүр 13 саяар нэмэгдэж 8 сая хүний амийг авч чаддаг. Өөрөөр хэлбэл Монгол улсын хүн амаас бараг 3 дахин их хүн жил бүр нас барж байна гэсэн үг. Энэ аимшиг хэнийг ч үл ялгана. Ихэс дээдэс эрдэм төгс хүмүүн эв энгийн нэгнийг ижлэхэн тавлин хүлээж байдаг. Тиймдээч хорт хавдар гэдэг үг бидний сэтгэхүйд үхэл гэж шууд буудаг. Ингээд өнчин дэрхний хавдартай гэж гарсан юм манай хүн. Тэгээд эмнэлэг тавьтаад хагалуулах болоод ингээд байсан чинь 3 хоног хэвтээ тэгээд яг хагалдаг өглөө нь одоо хөрөө нь байхгүй гэдэг ингээ хүүгийн минь толгойг ингээд оройг нь ингээд хөрөөдөж аваад ингээд чанчгийн ингээд хоёр тийш нь нармайг нь урш нь нээн гэсэн байхгүй. Тэгэхээр би сүулдэ айсан ерөөсөө та хоёр одоо хагалгаанд орохгүй бол ямар ч эмчилгээ байхгүй гэж ингэсэн. Тэгээд та хоёрт одоо жил 6 сарын нас байна өөр нас байхгүй гэсэн. Одоо тэр үед л би бол айгүй хэцүү хүнд хүлээж авч байсан л та. Бид нар 12 цагт би хүүгээ 3 дугаар эмнэлгээс гаргаж аваад л шууд 2 цагийн суудлаар бид орногоо явсан. Тэгээд л энэ хүнтэй уулзаад хүүгээ тэнд эмчлээ 20 хэд хоног хэвсэн бид тэр одоо эмнэлэгт. Тэгээд айгүй сайхан болоод л тэгээд тэрнээс хойш холбоотой явсаар хагаад одоо бол бид хоёр нэг 7 жил энэ хүний буян заяагаар амьд хүүгээ харж яваа би. 82 настай Ичин Хорлоогой 2 жилийн өмнө элэгний хорт хавдрын улмаас биеийн муудаж хэвтрийн байсан хүн. Би гэртэрцээс минийгээд улстай гээд их том байсан элэг энэ төр том л гэж байсан да. Тэгээ энэ Баатар эмчтэй ирээд л гэдэгс. 2 сар гарыг болоод ирдэ тэгээд өөрөө босоод. Тэр ихэнх эмчч гэсэн тэгсэлдэ та одоо сайхан болж штэ. Эмээ битгээ тастаад гэж. Ингээд би эмчид эмнэлэгт одоо үзүүлж хавдар судлалын эмнэлэгт очиж 2 дугаар эмнэлэгт очиж эход харуулад ингээд харуулахдаа миний элгийг бол 5.3 хэмжээтэй гадна талын бүсэд элэгний бүстэй дотор талаас бол некроз үүссэн гэж одоо элэгний хавдар үүсч эхэлж байгаа гэж юм онц тавьсан. Тэгээд томографийнхаа шинжилгээг аваад бусад шинжилгээнүүдээ аваад ингээд Баатар эмчтэр ирсэн. Тэгээ Баатар эмчтэр ирэхэд Баатар эмч маань үзээд надыг үзчихэд за та эдгэрнэ гэсэн 2 үгийг надад хэлсэн. За энэ 2 үг бол надад бол маш их одоо урам зориг өгсөө. Би одоо ингээд бол айхтар хүн төвчрийн балжин дэвшлээ би айжсэн. Одоо батлаа би 2 жил гарan энэ тангаал тасрахгүй уугаад одоо ийм сайхан болоод байж байна.
2001 оны 8 сарын 6-нд Ядамжвийн Жанчуу гэдэг хүн одоо хагалгаа хийлгэснийхаа дараагаар хавдар дахисан гэсэн онцтой надаар хэлж үзүүлсэн юм аа. Тэгэхэд яг хэвлийн баруун доотолд олгооны байрлалд 12.8-ыг үржих нь 6 орчим сантиметртай тийм дотроо устай хавдар байсан юм аа. Энэ хавдрыг одоо Баатар эмчд очиж үзүүлээд эмчилгээ хийлгээд 2 сарын зайтай хянаад явхад багассаар байгаад сүүлд нь одоо 2003 онд үзэхэд ерөнхийдөө хавдрын голомт бол ер нь баг арилсан байсан. Энэ өвчин угаасаа ер нь хийм одоо эмчилгээ хагалгааны дараа ер нь дандаа дахидаг өвчин. Гэтэл одоо энэ Баатар эмчд үзүүлж эмчлүүлснээр энэ өвчин маань багассаар байгаад ер нь арилжчихсан. Сүүлд одоо энэ 2009 оны 4 сард надад үзүүлэхэд ер нь хавдрын голомт бол бүрэн ерөөсөө харагдахгүй байсан. Инхээр энэ эмчилгээний үр дүн бол их сайн байна гэж би боддгийн. Баатар эмчийн эмчилгээ бол ер нь энэ өвчнийг одоо бүрэн эмчилжээ гэж үзэж бас одоо энэ нэгэнт би одоо энэ хавдар судлалын төвд ажилладаг бас одоо ийм өвчин зовгортой улсууд надад дандаа бас тааралддаг. Учираас одоо бас эмчилгээ бас энэ ийм эмчилгээ байдсан юм байна. Эмчилгээ хийх одоо ардын эмчилгээгээр бас эмчилэгддэг өвчин юм байна гэж бас ойлгож эндээ их бас Баатар эмчд бас талархаж байгаамаа. Эмч хүн ямар ч гайхамшиг ямар ч ид шидийг бүтээж болох тийм бололцоо бидэнд бий. Бид ганцхан энийг зохион байгуулах, нэгдэх, сэтгэл санаагаа нэг юм болгохгүй хоёр өөр ангаахан хоёр өөр юм руу жоохон яриад идэг. Миний хувьд бол нэг юм. Саяны улсууд бас их сайхан байна шүү дээ. Өөрснөө хорт хавдартай хүнээ өөрсний эмч хэрнээ бас ингээд нийлж эдгээрчээд ингээд тэр одоо хавдрын эмчнэр энэ төр чинь маш сайхан хэлж өгж байна. Энэ одоо өөрснөө ирж байна, зөвлөж байна. Улсууд бол маш их тийм одоо энийг сурахын ер нь ойлгож эхэлж байна. Тэгэхээр хүн л эмч нь хэдийгээр бусдыг эдгээж ингэдэг юм их авиастай шидтэй ч гэсэн танд бас хүнд асуудал тохиолдож ирсэн үү? Заримдаа хүчин мөхөсдөж ганцаарддаг. Ямар шийдвэр тэр хүний одоо амьдрал авах вэ? За яг шийдэх гэж байгаа тэр акшн бүхэн надад аюу хүнд. Одоо миний ам одоо мэдлэг зөв байвал тэр хүнд тус болчихно. Аврал болчихно. Буруу болчвол тэр аимшигтай юм шийдээд тэгээ шийдээд гаргахад тэр жоохон акшн бол аюу хүнд. Ер нь тэгээд тэгж тэр хүнд байдлаас гарчаад тодорхой хэмжээнд ер нь маш их өгөөдөлд ордон шүү дээ. Юу болчих вэ? Яач би зөв шийдвэр хийсэн үү? Энэ бол миний хамгийн хүнд. Хүний амийг одоо дэнсэлж байгаа тэр дэнс гар дээр ингэж онш тавьж байгаа энэ дэнс бол хамгийн хүнд. Таны наад бурууч ингээд тэгш нь харуултаа одоо өөр юм байна уу? Тэр бол хамгийн хүнд. Тэгтээ эдгцэн хойно харгалаа чинь өчнөө сайхан байна. Тэр бол үнэхээр буян. Энэ одоо их гоё дайлан байна шүү дээ. Энэ одоо миний нэг өвчтөн тромбо гэж өвчин байдаг судасны бөглөрөл. Өвчтөн гэрлээ гэж эмхтэй ойж өгсөн. Одоо энэ хүний хоёр хөлийн тайрна гэж хэлсэн. Тэгээ Бээжинд очиод тайруулахгүйгээ. Тэгээд надад одоо 5 жил болж. Тэгээд тэр байж байгаа хугацаанд надаа энийг ойж өгсөн. Баярлалаа тий. Мексом хавдрыг Баатар эмч Монгол эм тангаар эмчлэн эдгэрсэн 2 дахь тохиолдол миний бий боллоо. Өвчний өмнө ялангуяа хавдар нарт хэцүү өвчний өмнө хүмүүн бид хүчин мөксдөж итгэл найдвараа алддаг. Харин дэлхий дахинд тэр бүр эмчлэгддэг үе янз бүрийн хавдар өвчнөд хүмүүсийн өмг төшөөг болж эмчлэн эдгэж байгаа ачтай буянтай хүн бол яахын аргагүй Баатар утч маань юм аа. Таавахныг бүний хүнд гэсэн болсон жожрын эрдэнэ гэж энэ одоо эмчлүүлж идэрсэн өнөөдөр ач уян санаж Баатар эмчүүлээд одоо ч одоо энэ хийхэд илгээсэн байна. Би анх таны тухай сонсоод үзүүлэх гээд тэгээд одоо хамаатны хувныг үзүүлэх гээд ингээд уулзаад тэр хүн маань үнэхээр сайхан эдгрээд ингээд ясан талархаад хааны сүлжээ хатан гэдэг тэр үед тийм ээ 2000 онд кино үйлдвэр маань Богд хааны сүлжээ хатан нэг тухай кино хийжсэн. Тэгээд өөрөө тэнүүрээд бас кинонд оруулж ирсэн шүү дээ. Тэгэхээр бас яг хуучны кино жүжигч хүмүүс сууж байна. Тэрнээс ш баг ороогүй зүгээр кино гэж ер нь
ямар агуу юм байдгийг, кино урлаг гэж ямар их хүнд хүчиг хөдөлмөрийг хүн давж хүмүүс тэр юм хөргөдгийг бол өдөр болгон тэр үзэж яачсан. Тэгээс таны сая яасан дээр сэтгэл бас хөдөлж ин л да. Нөгөө та намайг ингэж яасан чинь таныг нэг мөнхөлнөө гэх. Тэгээд орнгоод ангаах ухааны сургууль сурж исэн чинь та дуудсан. Тэгээд захиралдаа хэлээд багш нартаа нэмхүү захиралт ийс юу яа шууд явах хэрэгтэй. Хааны сүүл чинь тэр кинонд очих хэрэгтэй гэд. Тэгээд тэр кино надаас бусд нь бүгд гавьяатууд, бүгд алдартангууд, бүгд маструуд байсан тэр дамжаагаа. Тэгээд таныг дийлэгцэн их нүртэй, дажгүй сайн уншлагтай их мундаг. Тэ дандан бишрэлт намын дүрд таны багшаар хаж тэр зураг авч тэр тэн дээр нэг сэтгэл хөдлсөн юм а ярихад бол нэг шууд нөгөө богдын хэрглэж исэн юмыг нээгээд тэгээд надад тэр нөгөө чулуун мөнгөн хонх алтан очир чулуун чон толгой эрднийг зүүлгээ тэгээд группны маш ахныг группны татаад нэг тэр зураг авч исэн бол айгүй сайхан одоо санагддгийм да. Богд эзэнтний юм хэлсэн байж шүү. Богд эзэнтний юм хэллээ. Бас өндөр хишиг байж шүү. Хишиг богдын юун дээр суугаа те. Сенти дээр тэр чин хүндэт төхөөл гэж айж ирс. Тэр залуу байсан болоо тэгээд хөөрөөл тэгсэн гэл өнгөрөө. Тэгэхээр би бас нэг юм хүсмээр байна л да. Манай үзэгчдэд сонин надад ч бас олон жилийн дараа уулзж байгаа юм чинь бас нэг үзүүлээд авъя гэж бодож байна. Миний судсыг та үзээд өгвөл болох уу? За, айлгаарай. За. Энэ микрофон яах юм гээд. За. Хай одоо тийм актер нэг хронический тийм архаг өвчний бол гайгүй. Анхаарах юм бол нэг ходоодыг зүүн талын бөөртэй л анхаарчих хэрэгтэй. Тэг үзүүлж харуулна. Миний зүүн талын бөөр жах өвдөлт өгдөө. Тэг манайхаа ер нь бөөр гэдэг. Тэг би хамгийн гайгүй байсан. Бусдаар зүгээр. Бөөр нэг жахан энэ тал руу чилж байгаа юм шиг л арилсан би бөөр гэж бодоод байгаа штэ. Тэг ер нь чинрэлт өгн, чилэн, хөл бадаар нь гуйрууга, өсгийн өвдөх энэ шинжүүд байна. Бөөрнөө тий. Би одоо яах вэ? Одоо энэ дээр жаахан заслын юм авах хэрэгтэй. Халуун бүлээн юм уу хэрэгтэй. Ерөөсөө судасны онол гэдэг бол халуун хүүтэй хоёрыг л сайн зохицуулж, хүний махбодыг хооронд нь тэнцүүлж ингэж өгдөг. Тэгэхээр тэр жаахан тэнцвэр алдагдаад бөөрөнд хүүтэн одоо судлаар бол хүүтэн шүү дээ. Тэр судлын хүүтэнг л халуун болгож өгөх юм бол хүний бие махбод бол тэнцвэржиж ирснээрээ эрүүл болдог. Тэгээд танд бол архаг юм бол яг гайгүй. Тэр тэнцвэр халуун хүүтнийг тэнцвүүлээд өгчгөл одоо бусад эргэнтэндээ нөлөөлөө явчихна л гэсэн. Гайгүй болчихно гэсэн. Би энд их бас их гайхдаг шүү дээ. Ингээл судсыг ийм жоохон барьж үзснэ. Тэгэл дор нь ингээл бөөр мөртө бүх би энэ ярьчихлаа. Уг нь бол энэ Европ эмнэлгээр бол одоо тэгэл цээжний зураг аваад шингэний шинжилгээ авна шүү дээ. Тэгэхээр ч одоо тийхгүйгээр ингээд суулгаад ингээд тарны хилгуутай нэг 2 минут ингээд хэлчихлээ шин. Энэ л би хэрэгэлзээд энэ одоо юунд ичээд байна? Яаж ингэ? Энэ одоо цаанаас судлыг өөрөө тэр багшаар заалгана л да. Жишээлбэл та нэгд асуусан учраас би одоо таны асуултанд хариулъя. Би ингээд нэг удаа ингээд амьсгалаа ингээд түгж штэ. Тухайн энэ дээр бол 12 тийм юу байна. Одоо ингээд луун хэлбэртэй тийм дүрс байна л да. Энэ тал нь өргөн, энэ тал нь нарийн. Тэр 12 луун шиг хэлбэр дээр өөрийн хурууны энэ өндгүүдийг ийм нэг будааны одоо завсар шиг хооронд нэг цагаан будаа орохоор завсар шиг ингээд үзэж байгаа. Тэгээ би өөрийнхөө амьсгалыг нэг судсан дээр ингээд түгжээд тэгээд судсан дээр эргэтний юун дээр ингээд одоо тэр судсан дээр энэ дарахтал одоо зүүн талд бол энд ходоод илүү энд бөөр өндгөвч энд нь бол эмхтэй хүнийг сольж үздэг уушиг зүрх хоёрын эрэгтэй хүн хоёрын байрлалаас. Тэгээ энд дээд өнцөг доод өнцөг гэд байгаа. Тэр өнцөгтөө ингэж бодоо. Тэгээд өнөөдөр чи улирал нь хэдэн сарын хэдэн билээ.
Тэгэхээр ямар эргэтний судас дэлгэрч ямар эргэтний судас харьж байгаа цаг билээ. Тэгэхээр тэр хоёр нэрийг дондоо дотроо бодож ямар эргэтэн дайсан болох вүлээ, ямар эргэтэн нөхөр болох вүлээ, ямар эргэтэн хүү болох вүлээ, ямар эргэтэн одоо их мах баттай гэдгийг л тэр хооронд бодоод тэгээд тэр цагаан түрүү өнөөд яс цагийг бодит энэ хүний амьдралын тэр хэмнэлттэй холбож өгч байгаа юм. Баатар эмчээр эмчилүүлж даасан олон зуун хүний нэг нь одоо бий байгаа юм аа. Одоо хавдар судлалын одоо сайн мэрэгчлэнүүд үндэсний төвийн нэртэй докторууд эрдэмтэд зөвлөгдөд ийм төрлийн өвчин бол хүнд маш хавар тохиолддог. Байн тахилт өгдөг. Монголын анагаах ухааны өнөөгийн практикт зөвхөн мэс заслын аргаар одоо дахин зайлуулж байгаас өөр эмчилгээгүй хэцгээгээд зам яваанда хортой хавдруулан өөр магадaltaйч үүсгэх юм аа хоёртой. Манай нөхөр миний хажууд цагтаг. Тэгээ манай нэг ах цуг цагтаг нэг тийм хоёр захиуртай байдаг гэсэн. Тэгээд одоо ингээл тангаас үсгэлж уугаад ингээл одоо хүн шиг болцоо сууж байна. Тэгээд Баатар эмчтэй бол их баярлсан. Миний энэ нөлмөслүүнийхэр баярын үлсэн. За тэгэхээр Пунцгийн Баатар гэдэг энэ эмч хүнтэй уулзж байгааг их бас үзэгчдэдээ өөрийн тань хувийн амьдралын талаар хэдэн хүүхэдтэй тэ одоо хүүхдүүд тань хаана байна? Амьдрал хавгаа товчхон ярьж байна. За манайх бол 5 хүүхэдтэй эхнэр нүрзэд одоо манай ойд эмнэлэгт ажиллаж байна. Нэг буугаар. Миний том хүү бас одоо анагаахын чиглэлээр сурж байна. Нэг түүний дараах Чансалд олон мэдээ охин маань хүмүүнлэгийн их сургуульд төгсөөд энэ Лос Анжелест магистр сурч байна. Бусад хоёр түүний дараа чинь доотлын Ширчмаа Сэдэгээд хоёр хүүхэд маань анагаахын их сургууль сурч байна. Бага хүү маань бол одоо ерөнхий боловсролын сургуульд сурч байгаа. Ингээд ам бүл бол долуулаа. Тэгэхээр та ханийхаа тухай нэг жоохон тодорхойлъё. За тий. Бид хоёр чинь нэг ангийн нэг ширээний хоёр 10 жил. Тэгэл одоо нүрзэд маань бол айлын ганц охин ээжигээ нэлээд нас огсон хойно гарсан. Москвад Эдинский их сургууль төгссөн. 10 таахтаас онц сурлагтан байсан. Тэгээд яг бид нар нэг ширээнийх учраас амархан суцсан штэ. Тэгээд насаараа статистикийн газар ер нь Дорногов аймгийн статистик тэр насаараа ажиллаж байгаад тэгээд би өнөө буйны үзлэг хийдэг байлаа штэ. Хүн хар албан ёсны эмнэлэг байгуулж яхаас өмнө бол ингээд лам хүн үзэл ингээд одоо бол жоохон тэр компани шинжтэй болоод ингээд ирэхлээр аваагаа бол одоо небогаар бол ажиллаж сан зохицуулж байгаа мэргэжлийнх нь ажилд. Тэгтээ бас их олон хүнийг буйны үн хөсгүүгээр үзлэг хийж тусаач буйн болдог чинь бас их би хөндлөгөөс талархаж хардаг шүү. Сосоол байдаг. Тий. Эхнэр шиг ямар аашаад шилдэг? Нүрзэд ер нь ууралж үзээг баг. Би одоо 20 гаруй жил амьдарч байхад нүрзэдийг ууралж хараагүй. Ер нь одоо тийм болгосон юм биш үү? Им тан өгөөд 50 уургүй. Өгөө тэр төрөлхийн тийм өөрийнх нь хүүхэд байхын тийм наалгар амгалан тийм хүүхдээс. Одоо би бас нөгөө авгаа хүүхдээ ярих энэ төр авгаагаа энэ төр ярих энэ төр бас нэг тийм мэддгүү дургу байдаг гэсэн. Тэгээ сүүлийн үед эн чинь бас тэр чинь хүний хань соёл тэр хүний юугаар одоо бас дэмээр өдий зэрэгтэй явж тэр 5 сайхан хүүхдээ минь төрүүлж ингэж байгаа их хүнийг бас ярихгүй яаж болтгүй юм бэ гэдэг. Эмэгтэйчүүд таалалд их тус хүргэдэг шүү. Үнэлж яхагтай шүү. Харин тэрийг бол ярих ёстой байсан юм билээ тий. Тэгээ Монгол эрүүнд нэг аваагаа магтуулдаг юу үлээ нэг. Тэр чинь одоо хуучирсан уу? Цаг үеийг хуучирсан. Өчигдөр тэр циркийг хараад Монголын хоёр тамирчин уран нууралт гараад ирсэн чинь өөр ирэхгүй нулимс гараад тэгээд өвөртэй байсан нөө төрийн далбаагаа бариад ингэсэн чинь уйлцсан нулимс гарцсан байсан. Энэ тийм гоё бахархал яасан гоё юм бэ? Хүн бүхэн Монголынхаа одоо ингэж гоё нэрийг өргөж ингэж монгол хүн болсноороо бахархаж ингэж энэ олон зуун хүн дунд ингэж тоглоно гэдгээ тэгэл очиод бариад авмаар л дэс. Тэгэл таны харсан ринглингээ цирк үзэж байхад өчигдөр бид нар бас үзсэн. Тэгэхэд би өчигдөр л нэг баярын нулимс гарлаа да. Түүнтэй хөрөлдөж суухад
Нутгийн минь аг ханхалсан зөөлөн салхи сэвэлзээд өнгөрөх шигэ. Олон хүмүүст алтан аягнаас усуух хувь хайрлаж, тэдний халигж салхисан талархал хөөр баярын нулимсанд сэмэрч хайлаагүй атлаа. Харийн газарт зохин өөдөө яваа монголчууд араан бахархан сувдан хэлхээ туслуулснаа хүүхэд мэт догтлон ярих энэ л бод монгол эрийн сэтгэлийг юутай зүрлэлтэй билээ. Хинтч хизээч хийсэд ирж мэдэх аюул төвчнөөс ангижрахад хэрэг болох үйц нэгэн гайхамшигын тухай та бүхэндээ хүргэлээ. Баатар таны буйны цагаан цацал бусдад амьдрал хайр бэлгэлэн хүний лалагхан хорвоогийн хагцлын сүудрийг үргээж явах болтугай.